Улсын хурал намрын чуулганыхаа хугацаанд Монгол Улсын санхүүгийн салбар сүүлийн 30 жил өрнөөгүй томоохон шинэчлэлийн эргэцүүлэн орчныг бүрдүүлсэн. За банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсноро банкуд хувьцаат компанийн хэлбэрт шилжиж удирдлагын хит төвлөрөл нь буурах юм байна. За эргээд санхүүгийн салбар хөгжих, мөн зээлийн одоо хөбуурах, хадгаламж эзэмшигчдийн эрх ашиг хамгаалагдана гэдэг хуулийн төслийг хариуцсан ажилласан Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны гишүүд онцолж байна. Банкны хувьд хоёр гол нэмэлт өөрчлөлт орсон. Нэгдүгээрт банкуд 2022 оны 6-р сарын 30-ны өдрийн дотор компани хэлбэрээ өөрчлөх юм. Системд нөлөө бүхий банк нээлттэй хувьцаат компани, бусад банк нь хувьцаат компани болно. Мөн хувьцаа эзэмшигч түүнтэй хамааралтай хүн санлын эрхтэй нийт хувьцааны 20-с илүү хувийг эзэмшихийг хориглож байна. Энэ нь жижиг хувьцаа эзэмшигчд хөрөнгө оруулагчдын эрх ашигийг хамгаалахад чиглэсэн. Үүнийг дагаад олон жил хөндөгдсөн зээлийн хүүгийн асуудлыг шийдвэрлэх цаашлаад санхүүгийн салбарыг хөгжүүлнэ гэдгийг Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны гишүүд хэлж байна. Банк бас тодорхой хэмжээний хувьцаануудаа хөрөнгө зарцуулалт дээр зарах үүрэгтэй болсон байгаа. За 20 хүртэлх гэж ойлгож болно. За энэ хувиа зарна гэдэгээр хөрөнгө зарцуулалтыг бас нэлээд хөдөлгөөнд оруулна. Хөрөнгө зарцуулалт бас нэлээд сайн хөгжих энэ боломжийг гаргаж байгаа. За энэ хуулийн байна. Шууд өнөөдөр шууд банкыг шинжилсгэсэн хууль бол биш. 23 оны 12 сарын 31-ний дотор энэ одоо хууль бүрэн хэрэгжилт дууссан байх хэвээр 3 жилийн хугацааг бас өгч байгаа гэдгийг бас хэлье. Банкуудын дансанд байрч байгаа энэ хоримтлын хадгаламж нь тодорхой хэмжээгээр эргээд энэ санхүүгийн зах зээл рүү орно. Санхүүгийн зах зээл рүү орсноор зөвхөн банкуудын одоо санхүүжүүлэх хэлбэрийн өөрчлөлтөөс гадна бусад аж ахуйн нэгжүүд жишээл шууд бонд гаргадаг юм уу? Аль эсвэл шууд хувьцаагаа санал болгоод өөрсдийнхөө төсөл болгон бусад хөрөнгө оруулалтаа хийх гэм шин их үсэр. Өөрөөр хэлбэл зөвхөн юм бол болохоор банк дээр гүйж очиж зээл авдаг биш, санхүүжилтэд хайдаг биш. Санхүүгийн зах зээлээс тэр мөнгөө босгох нь боломж нь бүрдэж байгаа маа. Улсын хурлын намрын чуулганы хугацаанд эдийн засгийн байнгын хороо 2021 оны нэгдсэн төсөв хэлэлцсэн. Мөн төрөөс мөнгөний бодлогын талаар энэ онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төсөл дээр ажилласан. 2023 он хүртэл инфляцийг 6% орчим докторжуулахар тооцоолсон. Мөн улсын хурлын чуулганаар нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулж шийдвэрлэсэн асуудлын талаар гишүүн болгон туяа мэдээллээ. Энэ одоо намрын чуулганы ихээр хамгийн түрүүнд батлсан томоохон баримт бичиг бол зээлийн хөвг бууруулах стратегийн баримт бичиг байлаа. Их үсрийн зардлыг бууруулах хэрэгтэй байна. За тодорхой хэмжээгээр бид нар ч гэсэн өөрснөө үйл ажиллагааныхаа зардлыг бууруулах хүсэл байна. Улам их цахимжуулах юм хэрэгцээ шаардлага бол байна. За нөгөө талаараа дэрэс нэмээд эрсдлийн зардлыг бууруулмаар байна. Өндөр хүнтэй одоо өндөр дүнтэй зээл аваад маш олон жил шүүхтэд явдаг энэ хугацаанд зээлийн хүн тооцогдохгүй явдаг. За энэ эрсдлийг болохоор одоо жирийн зээлдэгч цалингийн зээл авч байгаа, хэрэглээний зээл авч байгаа иргэдтэр одоо чөлөөл үүрөөлөд явдаг. Энэ өнөөдөр тогтолцооноос гармаар байна гэсэн. За энэ стратегийн баримт бичиг бол энэ хүрээнд боловсруулж улсын хурлаар батлуулсан байж байгаа. Улсын хурлын дарганы 2020 оны 48 дугаар захирамжаар цар тахлын хүндрэлтэй үед эдийн засгийн санхүүгийн салбарыг сэргээх, санхүүгийн болон эдийн засгийн доктортой байдлыг дэмжих чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээ, хууль, улсын хурлын шийдвэрийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан. Ажлын хэсгийг эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар ахалж байгаа юм байна. Улсын хурлын намрын чуулганы хугацаанд аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо цар тахлаа сэргийлэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах эрх зүйн орчныг бүрдүүлэхэд анхаарч ажилласан. За ингэснээр иргэдийн эрүүл мэнд, нэр хүнд